түр орлон гүцэтгэгч эрдэнэт ярьлаа. Орон нутгийн сонгууль ойрцсон учраас үндсэн зөвлөлд хороог тийм ээ гүцэтгэх зөвлөл улс төрийн шийдвэр гаргаад хойшлуулах нь зүйтэй гэсэн шийдвэр гаргасныг би хувьдаа зөв гэж үзэж байгаа. Өнөөдөр арчилсан намд орон нутгийн сонгуулийн өмнө дарга солих нь чухал байна уу? Нэгсвэл орон нутгийн сонгуулийн үеэр тийм ээ шинчлэлийн процессыг явуулаад орон нутгийн сонгуульд амжилт гарах нь чухал байна уу гэдэг энэ сонгуулийн л асуудлыг бид нар хийсэн юм шүү дээ. Арчилсан намын шинжил дээр ямар холбоотой, ямар дуу хоолой юу байна уу гэдгийг бид нар бол үлээж авах бэлэн байгаа. Намын дарга бол одоо юу сунгаа гинүү, өрсөлдөөн гинүү тийм ээ сонгон шалгуулалтаар шалгараад их хурлаараа баталгаажуулах нь зөв гэдэг дээр бид нар бас санал нэг байгаа. Намын дарга хэн болох нь чухал биш ээ. Шинжлэх хийлгүүгээр хичнээн шин дарга гараад нэмэргүү гэдгийг тэрээр хэлж байна. Тиймээс намын дүрмийн хуучин үндэсний зөвлөдөх хороотын цуг ирэх их хурлаар татан буулгана гэдгээ илэрхийлсэн. Өөрөөр хэлбэл 2017 он ардсан намын шинжлэлийн жил байж 2020 оны улс төрийн болохыг зөв тодорхойлох эхлэлийг үүгээрээ тавина гэдгээ мэдгдлээ. Харин 2017 оны энэ ардсан намын шинжлэл 2020 онд Монголын улс төрийн бодлого зөв явах жишгийг тавьсан, энэ суурийг тавьсан ийм цоошин шинжил болно гэж бид ингэж бодож төлөвлөж ажиллаа хийж байгаа. Түүнээс иш одоо хэвлэлийн хурл янз бүрийн хэвлэлээр гарч байгаа шиг зөвхөн даргаын төлөө өрсөлдөд байх, тэр нь 100 санд авахгүйд энэ нь 1 санд авахгүйд тэр практик нь ингэж ажиллаад байна гэдэг ойлголт руу бид өөрсдөө хөтлөх хэрэг байхгүй л гэж бид ингэж 16 жилийн дараа хоёр дахь амьсгалаа авахтаа зөв авах учиртай гэдгээр сануулж байна. Намын дарга болон үндэсний дүрмийг үндэсний зөвлөх ороо батлахгүй. 16 жилийн 3 үеийн төлөөлөлд үнийг хилцэж батлан намаа аврах ёстойг ярьж байна. Өөрөөр хэлбэл намын үндсэн дүрм болон даргаыг эрх хурлаар намын нийт гишүүртэй хилцэж батлан фракцуудад хуваагдаад байгаа намынхаа нэгдмэл байдлыг авчирна гэдгээ илэрхийллээ. Энэ оны 6 сараас хойш тасарсан хүүхдийн 20 мянган төгрөгийг энэ сарын сүүлээр олох оролцжээ. Гэхдээ өмнөхшгээ хүүхэд бүрт энэ мөнгийг олохгүй, харин өрхийн амжиргааны судалгаанд хамрагдсан амжиргааны түвшин дундаас доош гэсэн ангилалд хамарч байгаа айл өрхүүдийн хүүхдүүдэд хүүхдийн мөнгийг олохно.